Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын гишүүн тогтсон нарын 8 гишүүн 2020 оны 4-р сарын 22-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засаг захиргаа нутагт бүсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг хилцэх асуудлыг төрийн байгууллалтын байнгын хороо 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн хуралдаанаараа хилцлээ. 1992 оны үндсэн хууль батлснаас хойш аймаг, сум, баг, мөн нийслэл, дүүрэг, хорооны чиг үүргийг хуулиар тусгайлан тодорхойлох нэгж тус бүрийн чиг үүргийг зааглаж ялгаагүйгээс улбаалж дээр дурдсан нэгжүүдийн чиг үүрэг өөр хоорондоо давхцах эсвэл хийдл үүсэх нэгжийн удирдлагын ажил үүргийг хуваарлахад ойлгомжгүй байдал үүссэн мөн орон нутгийн төсөв санхүүгийн бие даасан байдлыг хангах Монгол Улсын үндсэн хуулид оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Хууль санаачлагч орон нутагт улс төрчлөлтөөс ангид байх, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлд намаас нэр дэвшүүлэхгүй, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлыг дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас сонгож байгуулах, хурлын хуралдааны чөлөөт цагт хурлын тэргүүлэгчид хурлын бүрэн эрхийг хэрэгжүүлж байсан буруу жишгийг халж хурл асуудлаа бүрэн бүрэлдэхүүнээр шийдвэрлэх хамтын удирдлагын байгууллага байх нөхцөлийг бүрдүүлэх иргэдийн итгэлийг алдсан хариуцлагагүй төлөөлөгчийг эргүүлэн татах нэгдмэл хариуцлагатай улс төрийн шин соёл нэвтрүүлэх зорилгоор дээд шатны засаг дарга ерөнхий сайд шат шатны засаг дарга нарын томилгоонд саналаа илэрхийлдэг байх орон нутгийн санхүү эдийн засгийн эрх мэдлийг нэмэгдүүлэх өөрөө өөрийгөө тэтгэх эдийн засгийн орчин бүрдэнэ гэж үзэн Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль тогтоолын төслийг боловсруулсан байна. Түүнчлэн орон нутаг эдийн засаг нийгмийн асуудлаа бие даан шийдвэрлэх эдийн засаг нийгмийн цогцлол болох зорилгоор засаг захиргаа нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжид ноогдуулсан албан татварын тодорхой хувийг тухайн аж ахуйн нэгжид хуулиар хуваарлах татварын ерөнхий хуулийн 7-р зүйлийн 7-2-15 заасан татварын орлогыг орон нутагт бүрэн үлдээх засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж орон нутгийн төсвийн төслийг боловсруулах төсвөө бие даан батлах төрөөс олгох татаас тусгай зөрүүлэлтийн шилжүүлгийг тухайн нэгж бүрт нэр зам батлах зарчмыг тусгасан. Энэхүү хуулийн төсөл батлагдсанаар засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын эрхцээний орчин боловсронгуй болж хууль хэрэглээний болоод зохион байгуулалт удирдлагын хувьд нийгмөр ойлгомжтой болохоос гадна нутгийн удирдлагын хүрээнд Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлалтай бүрэн нийцэх бөгөөд хууль хоорондын уялдаа хангагдаж хэрэгжилтийг нийгмөр хангах нөхцөл бүрдэнэ гэж хууль санаачлагч үзсэн байна. Байнгын хорооны хуралдаанаар хууль тогтоолын төслүүдийг хилцэх явсад Улсын хурлын гишүүн ил болд орон нутгийн төвшинд улс төрийн нөлөөнөөс ангид байж иргэдийн хурл тухайн шатны засаг дарга хууль заасан чиг үүрэг бүрэн эрхийнхээ дагуу үйл ажиллагаагаа хэн явуулах боломжийг бүрдүүлсэн эсэг улсын хурлын гишүүн дээрд нот Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлалд энэ хуулийн төсөл нийцээгүй тул улсын хурлын гишүүний хувьд дэмжихгүй байгаа талаар улсын хурлын гишүүн Ж Батсандан хууль батлагдсанаар сум дүүргийн татвар төсвийн орлого хэрхэн хідэн хуваар нэмэгдэх хуулийн төсөл засаг дарга иргэдийн төлөөлөгчдийн хурлын хууль ус үйл ажиллагаа хориглох хариуцлага хүлээлгэх зохицуулалтыг тусгайлан зохицуулсан эсэх орон нутгийн бүх шатны сонгуульд улс төрийн намын оролцоог багасгах талаар тус тус асуулт асууж саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийн үзэл баримтлал болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийг хилэлцэх хэсэг асуудлыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж
түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. Төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль хүчингү болсон тооцох тухай. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль хүчингү болсон тооцох тухай хуулийн төсөл болон Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг хэрэгжүүлэх бэлтгэлийг хангах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн хилцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өхийг тавхнаас хүсье. Анхаарал төвлөсөнд баярлалаа.